Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээл бол баруун таталт. Хөлийн байрлал яг мөрний хэмжээтэй. Мөрний хэмжээс жоохон том байж тань. Гэтэ акилттай талын хөл жоохон хашаа. Хэрвээ та баруун бол баруун хөл жоохон хашаа. Хэрвээ та харин зүүн салгаа бол зүүн жоохон хашаа. Сула таз яг хажуу тийшээ бүтэн эргэлээ. Яг бүтэн эргэлээ. Тэгэл урагшаага. Хажуу тийш эргэлээ. Урагшаа. Хажуу тийш эргэлээ. Урагшаа. Хажуу тийш эргэлээ. Урагшаа. Хажуу тийш эргэлээ. Урагшаа. Яг энэ таз эргэж байгаа энэ хөдөлгөөнийг ер нь юутэ зөвөрлөж болох вэ гэхээр хүн хаалга хүн тогштой штэ. Тэр хаалга онгойлгоснаа. Оо, сайн байна уу? Оролтоо гэд. Оролдог. Яг үнтэй адилхан. Бөмбөг ирлээ, бөмбөгийг оруулж байгаа гэсэн. А бөмбөг ирэх хүн ирэх үед нь хаалганыхаа үүд нь гэж зогсчоод оролтоо гэж хэлвэл хаагуур нь багтаж орох вэ. Үнтэй адилхан. Тохоны байрлал маань яг байх гэхээр биеийн хажуугийн хэсгээр ингээд зураас байгаа гэсэн. Яг энэ зураасыг хэтрэхгүй байвал маш сайн. Гар тохоо хажууд ирлээ. Яг энэ лээ. Лээ. Яг энэ зураасан дээр тохоо ирнэ. Лээ. Лээ. Ерөнхийдөө яг иймэрхүү байдлаар бэлтгүүл болно. Үндсэн зогсолт маань аркид маань урд байх хэрэгтэй байдаг. Аа маш том андуурал нь юу гэдэг гэхээр энд гэж ойлгоод байдаг. А хэрвээ энэ үед бөмбөг ийшээ ирвэл бид нар амжилттай гоо. Тэгэхээр яг ийш ирэхэд ахад амархан, энэ талаас ирэхэд ахад чамархан яг энэ гол байж хэвээр. Тэгээ эндээс эхлээд баруун таталтны эхний байдал бол яг хажууд. За тохоо маань яг биштэй хоёр атсан гарны зайтай. Хит ойрхон биш, хит хол биш. Яг юм тухтай ерөөсөө ингэ буулаа. Гарын энэ улаас нь 90 градустай. Тэгээ кист буулаа. Ширээтэй ойрхон. Эхний байдал. За эндээс эхэллээ. Энд ирлээ. За төгсгөлийн байрлал маань болохоор гар урагшаага явлаа. Гар урагшаа мөртлөө бас баг зэрэг дээшээгээ. Тэгээд хоёр нүдний хооронд аркид ирлээ. Аркид маань эрэхтэй баг зэргийн хажуу тишээ налуутай. Аа ингэж бас авах тохиолдол байдаг. Гэхдээ энэ маань яадаг вэ гэхээр удаа ингэж явж явж яснаа. Ингэж ингэжээсээ гин ийм болоод хөвөрчдөг учраас баг зэргийн иймэрхүү налуутай байх нь гэмгүй. За эхний байрлал хоёр дахь төгсгөл. Эхлэл төгсгөл. Эхлэл төгсгөл. Эхлэл төгсгөл. Төгсгөлийн байрлал дээр анхаарах хэрэгтэй зүйл нь юу гэхээр нүд, нүүр, аркид хоёрын хооронд хоёр атгсан гарны зайтай байх хэрэгтэй. Тэ? Эсвэл. Тэ? Эсвэл. За, эрт дээр үед бол тэрэ бүр ингээд духандаа ингээ хөргөдөг гэсэн. Одоо харин жоохон урагшаа явуулах нь илүү давталгаа хүчтэй бас яг сайн гүйтгэлтэй ордог. За, баруун хөлнөөр маань нэг зүйл нь юу байдаг вэ гэхээр баруун өвдөг аркидтай гарыг дагаж явдаг. Хошоо, урагшаа ингээд зэрэг хошоо, урагшаа. Энэ юу вэ гэхээр яг зогсож байгаа найзаа ингээд хойноос нь өвдгийг нь нугалж тэнцвэрийг нь алдагдуул бид нар тоглолдсон шүү дээ. Яг тэрнтэй адилхан. Өвдгөөр бас бөмбөгийг гонж байгаа юм шиг. Хөл бөмбөгөөр ярил өвдгөөрөө бөмбөг ингээд түк гэд энүүхэндээ хөшгөлж байгаа юм шиг. За, хөшнө. На. Энэ өвдөг урагшаа. Thank you.
Өнөөдрийн хичээлээр баруун таталцаалаа. Ингээд заасан бахад тенс сурахгүй ах чинь харнаа. Ширийн тенсэнд биеийг өвдөж шүгжүүлэхээс гадна тесвэр хатуужилттай болгож, ас жаргалын гормоныг ялгарулдаг ширийн тенсэр бүх насныхан хичээллэх боломжтой. Та бүхэн ширийн тенсэр хичээллээрээ. Өсөхөд ширийн тенсний клуб.